Өгөөч та. Мэдчихэж байна. Ош, одоо бид нар Нандингоо салон дээр байна. Нандингоо. Нандингоо. Энэ нар хумсаа харуулаа. Одоо хумсаа харуулаа. Яа, миний хумс бүр дотроо ингээ амьд цэцэгтэй. Амьд цэцэгтэй надаа яа. Аймар гоё салон байна зөө. Тэгээ чи таарт би гоё байж та. Тэгээ аймар гоё юм байна. Нараа яа энэ Нүүр шаралаагаа тэ бүр ёо. Тэр араа бүр аймар шиг энэ нараа. Ёо. Яа. За, тэгээ эдний хаяг гэх юм бол А хүүхдийн зуугийн Сөүл цацагийн яг урд талд нь 2 А байр 1-р орсон байрлаж байна. Нандингоо салон. Энхэгч дээр шүү. Энхэгч. За, тэгээд бид нар бичлэг хийсэн байгаа. Одоо бичлэгээ үзэцгээе. Түүнийг дүүрэн баяр гэдэг. Гэхдээ одоо нэг тийм дүүрчихсэн баяр хөөргүй л юм. Учир нь юу вэ гэвэл тэр нэгэн зүйлийг өдөр болгон бодож, тэр бодол нь өдрийн бодол, шөнийн зүйл болчихсон, бодон бодон алхаж байна. Өө, бүдрээд уначихлаа. Гэхдээ энэ уналт нь манай видеотой ямар ч хамааралгүй юм шүү. Ер нь жоохон азгүй хүн л дээ зааж. Тэр хардаа. Йоо. За, мэдэхгүй мэдэхгүй. Үгүй яач вэ хараа. Үгүй чи ойр дөр нь яагаад ингэ урваа царайлаа л яваад байгаа. Хүш хараа. Харин хумсаа будуулах гээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь өнгөнүүдээс нь сонгож чадахгүй. Миний харин хамт сонгоод гэж. Юу вэ? Үгүй чи ийм юм бодоол ойрдоо ингээл тэнийг царайлаа л яваад байгаа юм уу те? Өө, чи боль боль өнөөдөр тусдаа унтаарай. За, хараа тоглож штэ. Харъя л та, ямар өнгө байгаа? Энэ өнгөнүүдээс байхгүй юу? Энэ гоё юм штэ арай. Энэ үү? Үгүй, тэрний оронд энэ гоё өнгөтэй байгаа юм шүү. Үгүй тэгээ чи өөрөө сонгоцсон юм бол наадахаар л хэлгээ штэ. Тэнийг юм хайшин. Өө, чи бүр сонин штэ. Ямар ч өөрийн гэсэн санаа бодолгүй. Өнөөдөр ер нь ганцаараа унтаарай заа юу. Үгүй хай хүй. Хүй. За, юу юм энэ? Яа. Хүүе. Миний зайгаа орвацсан юм. Тэнэг бэлгээ тэнэгтдэг шүү. Яасан юм? Чи эднэрийг хар даа. <gasps> Ямар гоё юм. Би наадуулаас чинь нэгийг сонгох гээд хэд хоног аймар хэцүү байгаа байхгүй юу? Тэгсэн чи бэлгээ гэж нэг тэнэг миний сонгох юм та. Угаасаа энэ хамгийн гоё юм шүү. Та хоёрын нүчдээ сорцсон юм ааши. Энэ хамаагүй гоё байгаа зү. Чи тэгээ сонгоцсон юм биш үү? Йоо, за мэдэхгүй мэдэхгүй. Сайн байна уу? Сайн байна уу? Та ямар үйлчилгээ авах вэ? Аа, харин би хумс хийлгэх гээд. Аа, за. Энэ танайд хийж байсан хумснууд юм билээ те? Тийм биш дээ. Би харин эднэрээс чинь нэгийг сонгохгүй бүр чаддаггүй. Тэгэд энийг сонгох юм бол гэж бодож байна. Хөш, би танд өөр гоё хумс санал болгох уу? Таны хумсыг гол нь гэмтээхгүй, тансаг зэрэглэлийн харагдахаар аква хумсыг танд би санал болгож байна. Аква гэдэг чинь юу вэ? Нөгөө сүүлийн үед тренд болоод байгаа хумс мөн үү? Аа, мөн мөн, та ёстой зөв ярьж байна. За, тэгвэл чи өөрөө мэдээлэл гоё ойлгочих гоё та. Энэ юу эмнэлгийн багашнууд вэ? Эмнэлгийн багашнууд биш ээ. Манай хэрэгслүүд байгаа. Манайх тусгай тоног төхөөрөмжөөрөө хэрэгслүүдэд байнга хариуцдаг байхгүй юу? Юу аятайх юм. Йоо, ямар гоё болчихвоо. Баярлалаа. За, яасан? Яагаад утсан? Уур гарцсан юм уу? Үгүй. Би харин танаас нэг юм харуулах гав. Цараа. Тш. Юу вэ? Нөгөө өнгөөр хийлгээгүй юм уу? Зурган дээр чи ийм өнгөтэй хумс байгаагүй шүү. Үгүй, харин энэ таалагдаа да. Энэ бол одоо жинхэнэ тренд болж байгаа аква хумс. Э?.